Чацаргын шүүс тасаараа олонд танигдсан хатны улаан бирээд сар шинэ баярт зориулж хоёр төрлийн бэлгийн багцыг худалдаанд гаргалаа. Та ахトゥ хамаатай садан хайртай дотны хүндээ чацаргын өдгөрүүлсэн шүүс, чацаргын цай, давсны нүд цайны хужир арван гурил шар тус багцсан хоёр төрлийн багцаас сонголтоо хийгээрэй. Захиалга авах хутас 91 81 91 99 97 55 72.